2019 оноос Монгол Улсын Засгийн Газар бүгд найрамдахаа Австрали Улсын Засгийн Газар хооронд байгуулсан хамтын ажиллагааны хилэлцээрийн хүрээнд дэлгүтцийн хөгжил төсөлөө хэрэгжиж эхэлсэн. Энэ төслийн нэг хэсэг өчигдөр ашиглалтанд орсон байна. Сонгайханд үргэлж өчигдөр орой нээлттэйгээсээ гудамжны гэрэл бол дэлхийн хамгийн хүйтэн нийслэл болох Улаанбаатар хотын дисгэн өвөл халуун зундч дисвэртэй гэрлүүд юм. Австрали Улсын Засгийн Газар 2019 оноос хойш сонгоо арханд үүрэгт яг ийм 2800 гаруй гэрэлтүүлгийг тавьж өгөөд байна. Орой нөгөө 5:30-аас тардаг болгоо нөө орой ирэхэд гадаа аймаг харанхуй байдаг нөө гээд цэсэрсэн. Одоо гэрэлтээ болохоор аймаг гоё юм. Урд нь юм гэрэлмэрл байгааг уу таа харахгүй. Остон явахгүй айгүй хэцүү байдаг гэсэн. Одоо л сайхан болж байна. Гэрэлтүүлгийг одоо залуулаа сонгоо арханд үүргийн төгсөлтийн кампан болоо ашиглалтыг авч явна. За өнөөдөр бид нэр бас энэ ажлыг гэрэлтүүлэх ажлыг үргэлжлүүлж өгч байгаа энэ гэрэлтүүлэг маань бол 1000 цаг ажиллах хүчин чадалтай дээд гэрэлүүд байгаа. Хэдхэн жилийн өмнө харанхуйгаараа алдартай байсан сонгоо архны гэр ороол сүүлийн 3-4 жилийн хөрөнгө оруулалт хамтын ажиллагааны үр дүнд 98-100% гэрэлтүүлэгтэй болж байгаа юм. Харин одоо аюулгүй байдлыг сайжруулах дараагийн шатны ажил эхлэнэ гэж дүүргийн засаг дарга ярьлаа. Энэ гэрэл маань бол 12.8 км одоо бас урттай ийм гэрэл хийгдсэн байгаа. Ирэх жилээс бид нэр дахиад одоо камерыг байршуулах, хяналтын камер одоо тий энэ чиглэлрүүгөө шилжих судалгаа тооцоонууд яг хийгдэл явж байгаа. Баян хөшөөдөд төвийг төшөглсөн энэ өөрчлөлт гэр хороолын дахин төлөлтийг хийх суур ажлуудын нэг юм. Улс өртөө зөв төлөлт хотын ирээдүйн зөв хөгжилд хөтлөн гэж их сурвалжууд хэлж байлаа.